сайхан сайхан өндөр хороололууд одоо ингээд хотгнууд баригддаг. Энэ дотроо нөгөө сургууль цэцэрлэг одоо байхгүй. Ийм орон сууцны хороололууд манай хотод бол түгээмэл байна. Тэгэхээр хотын даргаийн хувьд бол цаашлаа сургууль цэцэрлэг ногоон байгууллага байхгүй нэг ч хотхныг ахиж бариулахгүй. Тийм шаардлага байна. Маш зөв. Тэгэхээр иргэн руугаа төрсөн, хүүхд руугаа чиглэсэн, нөгөө хүүхдтэй ээлтэй, иргэндээ ээлтэй, ногоон байгууллагчгүй амьдралын амьдрах орчин одоо чанарыг сайжруулсан ийм л одоо хот байхын тулд миний одоо бодлого бол явна гэж би бодож байгаа. Тэгээ би дахин хэлэхэд бол одоо нийт Улаанбаатар хотод сургууль цэцэрлэггүй, ногоон байгууллагчгүй нэг ч хотхныг ахиж одоо бариулахгүй. Энэ бол стандартаараа дүрмээрээ одоо бас гарч ирнэ.